За эсвэл mapping гэдэг одоо энэ газар зүй мэдээллийн тогтолцоонд мэдээллийн систем дээр үндэслэн суурилсан одоо энэ хөрөнгө оруулалтын төлөвлөлтийн системийг бид нэр одоо өнгөрсөн жилээр хэрэгжүүлж эхэлж байна. Энэ жил ихэд бид нэр одоо энэ 24 25 оны хөрөнгө оруулалтын төлөвлөлтгөөг одоо энэгээр хийнэ. За энэ ямар учиртай одоо энэ хөрөнгө оруулалтын төлөвлөлт вэ гэхээр ер нь хаана хэдэн хүүхдийн сургууль хэзээ хэрэгтэй вэ гэдэг энэ төлөвлөлтүүдийг бид нэр зөв хийнэ. Одоо Монгол улсад бол илүү улсын хурал дээр хөрөнгө оруулалт батлахад тухайн тойргоо сонгогдсон улсын хурлын гишүүд эсвэл аймгийн засаг дарга нарын гэдэг юм уу сумын одоо засаг дарга нарын иргэдийн хурлын оролцоотойгоор одоо энэ төлөвлөлтүүд хийдэг. Гэтэл харамсалтай нь энэ бол яг тухайн орон нутгт дээр байгаа хүн амын одоо өсөлт хэрэгцээ шаардлагыг үндэслэж хийгдэггүй учраас бол одоо энэ буруу төлөвлөлтүүд явагдаж буруу одоо үр дүнгүй хөрөнгө оруулалтууд болдог. За одоо өнөөдөр ягаад би ингэж хэлхийг хүсэж байна вэ гэхээр өнөөдөр 500-аас доош хүүхдтэй сургууль 432 байна. Бараг үндсэндээ хоёр сургуулийн нэг нь 500-аас доош хүүхдтэй гэсэн. За тэгэхээр хөдөө орон нутагт нөгөө 330 сум дээр 12 жилийн тогтолцоотой сургуулиуд байна. 100 өрөхгүй хүүхдтэй 200 орчим сургууль. За тэгэхээр цаашдаа бид нэр ерөнхийдөө сургуулийн хэв шинжүүдийг өөрчлөё. Ер нь 330 сум дээр заавалчгүй одоо юм ерөнхий боловсролын сургууль байх шаардлагагүйгээр баг дунд сургуулиуд байх. За ахлах сургуулиудыг одоо төрөлцсөн ахлах сургуулиуд сум дундын ахлах сургуулиуд дүүрэг дотор одоо бас ийм ахлах төрөлцсөн ахлах сургуулиудыг байгуулах ийм шаардлага бас байна гэж харж байгаа. За 3 ээлжийн эрсдэлт орж байгаа Монгол улсын хэмжээнд 34 сургууль байна. За энэ 34 сургуулиас 18 сургууль өнөөдөр түрээсийн байрыг түрээсэлж одоо сургалтын үйл ажиллагаа явуулж байгаа. Цаашдаа бид нэр ерөнхийдөө одоо энэ 3 ээлжийн сургуулийг аль болохоор 2 ээлжийн сургуульд оруулах хамгийн одоо богино хугацааны шийдэл бол энэ сургуулийн хэв шинжийг зөв тодорхойлж өөрчлөх ийм шийдэл байна гэж харж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр бид нэр энэ school map буюу одоо газар зүйн мэдээллийн систем дээр үндэслэн одоо энэ төлөвлөлтүүдийг бас хийгээд явна гэдгийг бас хэлэж бодож байна.